Өдрийн сайныг өнжин хүлээж өнөөдрийн бороотой өдөр ялцмагны саваад өргөхээр шийдлээ. Өмнөх бичлэг дээр саваас суллаад ёроолын гаргасан байсан боловч бага зэргийн ногооны хаягдал картон цаас зэрэг орсон учраас сайтар цэвэрлээд ахин суллалаа. Үүнийхээ дараагаар картон цаас ёроолтон дэвсэж өгж байгаа. Хэрвээ та ингэж дэвсгэр болвол цаасан дээр наалттай байгаа скотч болон байгальд задардгүй ургам хавг хаягдлыг заавал тусад нь авч салгаж хаяарай гэж зөвлөх байна. Үүнийхээ дараагаар сайтар усалж өгсөн. Ингээд савныхаа дотор талын эсхийг гялгаруудаар нэг бүрчлэн зай завсргүй бүрж өгснөөрөө ургамал шатах явцад үүсэх халуунаас мод ялцралтаас хамгаалж бүрж өглөө. Үүнийхээ дараагаар 100-ийн диаметртай хоолоо суурлуулсан ингэснээрээ ургамал шатах явцын үеийн халуун уур дээшээ гарнаа. Танд өөрт байж болох хэдийн ч диаметртай хоолоо суулгаж болно. За энэ дараагийн алхам болвол мэдээж хатуу ялцраагүй байгаа ургамлуудаа үйлчилж хийгээд услаад дээрээс нь гიშгээд сайн нэвтрүүлэх зарчмаар явсаар саваа нэлээд дургаж өгнө. Одоо бол хажуугийн саванд байгаа ялцраагүй байгаа ургамлуудыг хийж байна. Энэ бол ялцмагнаас гарсан хөрсийг шигшсэн байдал. За ингээд хоёр сав маань нэг нь нэлээд дундарсан, нөгөөх нь нэлээд дүүрсэн харагдаж байна. Үүнийхээ дараагаар адууны хомоолыг 20 см орчим үе дэвсэж өгсөн. Ингэснээрээ шатах процессыг илүү сайжруулна. Дараагийн алхам бол түүхий дахианы сангас хийсэн. Хэрвээ танд дахианы сангас байхгүй бол санаа зовох хэрэггүй. Заавал нэг хин гэсэн зүйл бол байхгүй. Ингээд дахианы сангасны үнэр айхтар байдаг учраас үнэрийг хаах зорилгоор ахин нэг үе адууны хомоол явж байна. Ялцмагны сав ер нь хамгийн багадаа 1 м3 байх нь илүү ашигтай байдаг учраас бид хоёрын хувьд ялцмагныхаа савыг шинчилж томруулан хийж байгаа юм аа. Шатах процесс явагдах үед дотор температур 50-аас 65 градус орчим байдаг. Үүнийг дараа та бүхэндээ үзүүлэх болно. За энэ бол нэг биш нэлээд хэдэн өдрийн ажил боллоо. Ингээд хамгийн сүүлийн үеэ хийж дуслаа. Үүнийг хийсэн өөртөө талархаад алга ташчи. Дараагийн бичлэгээр бид хоёр та бүхэндээ ялцмагны саванд хийж болохгүй хориглох заалтуудын талаар богино хэмжээний бичлэг хүргэх болно. Та бүхэнд амжилт хүсье. Сараа нула баярлалаа.